Hi guys, би өнөөдөр YouTube хийдэг, бас TikTok хийдэг хүн байна. Харин би нэг өдөр YouTube хийхгүй тооцлоо. Тэгээд TikTok-оор хийхээр болсон. TikTok TV энэ амар чинь миний нөгөө бичлэгээр гарч ирэх юм. За, тэгээд жоохон цэцэрлэг дээр байгаа гараа юу нэр яац юм шиг байх шиг би хэлж чадахгүй. Тэгээд би яагаад бичлэг хийх болморгүй болсон бэ гэвэл 197 би лайк тийм. Тань маш сайн лайк дарж дэмжихгүй байхаар би одоо харамсаад бичлэг хийх боллоо. Эсвэл та бичлэг хийхээс байвал би харин 90 мянган лайктай болчихвол харин бичлэг хийнэ.